Библи судлалын индукцийн арга хичээлдээ тавтаа морил. Хамтдаа хазам хоёрыг одоо үзье. Та Африкт очивол зааныг нэг хазмаар идэж барах ёстой гэснийг санаж байгаа биз дээ. Том сэдвтэй яаж ажиллах вэ гэдгийг ингэж илэрхийлдэг юм аа. За тэгэхээр бид үнэхээр том сэдвийг үзэж байгаа бөгөөд бүгдийг нь үзэж амжихгүй. Гэхдээ та нар бие даагаад асуудалгүй сэлжих хэмжээнд хүртэл үзэх болно. За одоо хамтдаа дараах зүйлсийг хий гэж бодож байна. Энэ хичээлийн төгсгөлд та нар Библийг судлах үйл явцыг тайлбарлах чадвартай болоосоо гэж хүсэж байна. Ингэж Библийг индукцийн аргаар судлах юм байна гэж мэддэг болно. Индукц гэдэг нь Бурхан Библиэд юу хийсэн түүнийг нь Библиэс гаргаж авахыг хэлж байгаа юм. Дедукц гэдэг нь болохоор би хүссэн зүйлээ оруулахыг хэлдэг юм. Би индукцийн судлалын 3 алхмыг тайлбарлаж өгнө. Дараа нь яаж уншихаа мэддэг байх нь яагаад чухал вэ гэдгийг ойлгох болно. Энийг бид өнөөдөр товч харах болно. Библи судлал бол арга зүйн ажил юм. Арга зүй гэдэг нь тодорхой алхмуудыг тодорхой дарааллаар хийж тодорхой үр дүнд хүрэхийг хэлж байгаа. Энийг зөвхөн Библи судлалд хэрэгэлдэг юм бишээ. Энийг өөр олон талбарт хэрэгэлдэг. Жишээлбэл онгоцны нисгэгч байна. Нисгэгч хөөхөөсөө өмнө бараг 100 орчим зүйлийг шалгах ёстой байдаг. Энийг шалгана, тэрийг шалгана, хевлээд өгсөн зааврын дагуу бүгдийг нь шалгана. Зөв үр дүнд хүрэхийн тулд тэр дарааллын дагуу бүхнийг хийнэ. Цөмийн үүсвэр дээр ч адилхан. Цөмийн энергийн үүсвэртэй зөв харьцахгүй бол цөмийн бөмбөг болоод дэлбэрэлт үүсэх боломжтой. Тийм ч сайн хэрэг бишээ. Яаж унтраах вэ? Яг адил аргаар алхмаар нь бүх зохих алхмыг зөв хийж байж унтраана. Тодорхой үр дүнд хүрэхийн тулд тодорхой алхмуудыг тодорхой дарааллын дагуу хийнэ. Мис ажилбарч мөн адил. Та эмчдэр очиод үзүүлтэл эмч мис засал хийн гэж шийдэнгүүтээ шууд ухаад эхэлдэггүй. Тэр яг яах ёстойгоо мэддэг, бүх дарааллаа бичигдсэн байгаа зааврын дагуу хийхээ мэддэг. Эхлээд энийг хийн, дараа нь тэрийг хийн. Тэгээд 3 дахь, 4 дахь зүйлийг хийн. Яг ингэж хийсэн учраас мис ажилбар хамгийн амжилттай болно. Эцсийн үр дүнд нь та хувьчлан судлал хийдэг болно. Амьдрал өөрчлөлт авчирдаг судлалыг сурсан байх болно. Бид илүү ухаантай гэмтнүүд болох гэж Библийг судалдаггүй. Бид ариун хүмүүс болох гэж судалдаг. Энэ бол бидний зорилго. За ямар үйл явцаар явах вэ? Ажиглалт, тайлбар, хэрэгжүүлэлт гэсэн 3 хэсэгтэй үйл явц байгаа. Бүгд өөрийн гэсэн онцлогтой. Дараагийн хэдэн өдрийг хэдүүлээ ажиглалтад зориулах болно. Эхлээд би та нарт ерөнхий ойлголт өгье. Би юу харж байна вэ? Суур асуулт нь юу юм аа? За тэгээд үргэлжлүүлээд явхаар бид нар ажиглахдаа тийм ч сайн биш гэдгээ харах болно. Хэрв та цагдаад орох эсвэл мөрдөгч болох бол тэнд танд ажиглалт хийхийг заана. Яагад гэвэл бид нар ажиглахдаа муу болохоор тэр. Ажиглалт гэдэг нь чи юу харж байна гэсэн үг. Чи ширээндээ суугаад мөрдөгчийн малгайгаа өмсөөд томруулагч шилээ аваад анхааралтай харж эхэлнэ. Усан онгоцоор явахдаа үргэлж хязгаарыг харж харуулдаг шиг сайн ажиглах хэрэгтэй. Ажиглалт хийх үед та номын санд суухгүй. Өөр номууд хэрэглэхгүй. Зөвхөн Библи та хоёр л байх учиртай. За харин тайлбар дээр одоо номын сан руу явнаа. Бидний мэдхгүй бичээсийн тухай олон чухал зүйл тэнд байгаа учраас бид нар бусад номуудыг хэрэглэнэ. Өөр соёл, өөр түүхүүд байгаа. Хэлтэй холбоотой зүйлс ч бас бий. Бид нар бүгдийг нь мэдэх аргагүй. Тэр бүхнийг бүгдийг нь мэддэг хүн гэж байхгүй. Шинэ гэрээгээр PhD хийсэн хүмүүс ч бүгдийг нь мэдэхгүй. Тийм болохоор л номын сан, Библийн сургууль мэднэ хэрэгтэй. Ажиглалт нь юу? Тайлбар нь юу гэсэн утгатай вэ гэсэн асуултад хариулдаг. Жишээлбэл энд ямар нэг утга байна уу? Ямар утгатай вэ? Хэлний сургууль үгийн утгыг сурна. Энэ ямар утгатай вэ? Ялгаатай соёлууд,
өөр утгатай. Утга санааг нь тайлах хэрэгтэй болно. Би тогтмол эмчэд үзүүлдэг. Тэр миний цусыг аваад 7 хоногийн дараа миний цуснаас олж мэдсэн зүйлстэй 5 хуудас юм надад үзүүлдэг. Тэр надад энэ нь 2.2 байна. Энэ нь 3.7 байна. Энэ нь 39.2 байна гэдэг. Наадхагч нь ойлгох юм алгаа гэж би хэлдэг. Миний хувьд ямар ч утгагүй тоонууд. Тэгээд тэр тайлбарлаад өгье гэдэг. Тэр юу хийж байна? Тайлал хийж байна. 2.2 бол сайн биш ээ. 3.7 бол харин сайн хэрэг. 39.1 гэдэг бол ёстой муу шүү гэж хэлдэг. Тэр цусны талаар сайн мэддэг. Тэр мэдлэгээсээ надад тайлбарлаж өгдөг. Үүнийг тайлбар гэж байгаа юм аа. За, 3 дахь нь бол ажиглалт тайлбарын дараа хэрэгжүүлэлт байгаа. Миний хувьд юу гэсэн үг вэ? Бичээсийн хэсэгт ганц л зөв тайлбар байгаа. Түүнд олон хэрэгжүүлэлт байгаа. Жишээлбэл чи бүү хулгайл тайлбар нь тодорхой. Хинээс ч юу ч хулгайлж болохгүй гэж байна шүү дээ. Хэрэгжүүлэлт нь гэвэл би чиний санааг хулгайлаад өөрийн мэд хэрэглэхгүй гэсэн үг. Үүнийг оюуны хулгай гэдэг. Би зохиогчоос нь хулгай хийхгүй. Би хар захаас хөгжим авч сонсохгүй. Би хулгаан програм авч компьютертоо суулгахгүй. Би хүний тухай хов ярихгүй. Яагаад гэвэл нэр төрийг нь хулгайлсан болно. Энэ мэтээр олон янзын хэрэгжүүлэлт байж болно. Нэг тайлбар олон хэрэгжүүлэлттэй. Энэ тэгээд хэрэгжих үү гэж асуувал муу асуулт гэсэн үг. Яагаад гэвэл эргэлзээгүй хэрэгжих боломжтой. Яаж хэрэгжих вэ гэдэг нь л хэрэгжүүлэлтийн хэсэгт хамаатай. Хэрэгжүүлэлт нь заримдаа хурдл гэдэг, заримдаа яг одоо хий гэдэг, заримдаа бүү март гэдэг, заримдаа хийх ёстой олон зүйлийн нийлбэр байдаг. За, нэгтгэхэд харъя. Ажиглалт, тайлбар, хэрэгжүүлэлт. Арга зүй байгаа. Библи судлал ба херменевтик нь ийм 3 алхамтай. Би юу харж байна? Энэ нь ажиглалт. Тайлбар нь ямар утгатай вэ гэдэг. Харин хэрэгжүүлэлт энийг яаж хэрэгжүүлэх вэ? Надад ямар хамаатай вэ гэж асуудаг. Зөв тайлбар, зөв хэрэгжүүлэлт нь анхааралтай хийсэн ажиглалт дээр тогтдог гэдгийг санаарай. Ихэнх гаж урсгалууд эндээс алддаг. Тэд Библийн хэсгээ сайн ажигладаггүй. Тэгэд муу тайлбар гараад бүр муу хэрэгжүүлэлт хийдэг. Зөв тайлбар, зөв хэрэгжүүлэлт нь анхааралтай хийсэн ажиглалт дээр тогтдог. Та нарын бодож байгаагаас илүү их цагийг энэ хэсэгт бид нар зориулах болно. За, тэгэхээр Библи судлал бол хүлээн авах чадвартай бөгөөд дамжуулах чадвартай болно гэсэн бодолтойгоор хийдэг арга зүй юм. Та нар грек хэл, еврей хэл сурч болно. Библийг цээжилж болно. Гэхдээ та нар хүлээн авах чадваргүй бол сурсан зүйлс чинь нэмэргүй. Та нар нийгэмд нөлөө үзүүлэхээс өмнө өөрсдөө бичээсээр нөлөөлөгдөх хэрэгтэй. Та хүмүүсийг өөрчлөмөр байгаа бол аав, ээж, үр хүүхдээ өөрчлөмөр байгаа бол Бурхны үг эхлээд танд нөлөөлөх хэрэгтэй. Тэр нөлөөллийг нь авсан бол тэндээсээ та бусдад дамжуулах хэрэгтэй. Ингэж та хүлээж авдаг, бас дамжуулж чаддаг байх болно. Ингээхийн тулд 2 зүйл хэрэгтэй. Та нар дэлхийд оролцох хэрэгтэй. Итгэгч биш хүмүүс дунд орж дэлхийтэй харилцах. Нөгөө талд нь та бас дэлхийгээс зай авах хэрэгтэй. Дэлхийд нөлөөлөхийн тулд та дэлхийгээс холддог байх ёстой. Дэлхийгээс тусдаа Библиэтэй хамт байх цагтаа байж иж та дэлхийд нөлөөлнө. Библи судлал бол хүлээн авах чадвартай бөгөөд дамжуулах чадвартай болно гэсэн бодолтойгоор хийдэг арга зүй юм. Үүнийг хийхдээ үхтээ өөрөө хувьчилж харилцаж байж л хийн. Яагаад хувьчилж харилцах ёстойг танд тайлбарлаж өгье. Эхлээд хувьчилж харилцснаар чи өөрөө бодох чадвартай болно. Библи бол онцгой таавар биш, харин илчлэл. Библийн үзэл баримтлалаар бодож сэтгэх чинь танд бие туслана. Хоёрт, бусдын бодол санааг үнэлж дүгнэх боломжийг танд олгоно. Шинжлэл гэж бидний нэрлэдэг үйл явдлын үед бичээс
үнэхээр гайхалтай өр нөлөө үзүүлсэн байдаг. За тэгээ гуравт нь хувьчлан олж илрүүлэхийн баяр хөөргийг танд өгөх болно. Би үе шинэхэн итгэгчидтэй Библи судлал хийдэг. Тэд нар ирээд юу болсон гээч гэдэг. За юу сурсан бэ гэж би асуухад тэд би өөрийгөө харсан гэд боддоо гэдэг. Хэн нэгэн хүн биш. Ариун сүнс тэдэнд заасан учраас тэд баярлаж хөөрдөг. Тэгээд тэр баяр хөөрөө надтай хуваалцдаг. Тэгэхээр нь би наадахыг чинь би 43 жилийн өмнө сурчсан байсан гэх үү? Үгүй штэ. Би хамт баярладаг. Ямар гоё юм бэ? Гайхалтай гэж хэлдэг. Ариун сүнс заах үед хүн баяр хөөр амсдаг, нээн илрүүлдэг. Тийм болохоор урамтай гоё байдаг юм. Дараа нь энэ та нарыг зохиогчтой Бурхантай шууд харилцах боломжтой болгоно. Зуучлагч хэрэггүй. Эзэнтэй хайрын дотн харилцаа байгуулна. Жинэд бид хоёр үерхэж байх үед тэр нэг улсад би өөр улсад байсан үе бий. Бид хоёр захиагаар харилцдаг байсан. Харилцааны сайн арга мөн үү? Мэдээж дажгүй болоод л байсан. Гэхдээ бид хоёр уулзаад хамт хоолнд гарсан бол хамаагүй дээр байх байсан. Эзэнтэй харилцах харилцаа яг л адилхан. Хүмүүсээр дамжуулаад сурч болно. Гэхдээ түүнтэй хувьчлан харилцаад байвал түүнд улам хайртай болно. Тэгэхээр та нар ажиглалт хийхэд суралцаж эхлэх хэрэгтэй. Үүнд уншиж сурах бас хамаатай. Би уншиж чадна гэж та нар хэлж байна уу? Нэрээ юу? Дараагийн хичээлээр та нарын унших чадварын тухай ярилцах болно. Цаашаа үргэлжлүүлэхээс өмнө би нэг юм хуваалцъя. Миний хувьд тохиолдсон маш том явдал байгаа юм. Нилийн хэдэн жилийн өмнө би Сан Антониод нэг эмчтэй ярьж байсан юм. Мис заслын эмч байсан. Бид хоёр Библийн тухай ярьж эхэлсэн. Тэр урамтайгаар ярьж эхэлсэн. Библи судлалын нөхөрлөлд хамрагдаж байсан гэсэн. Тэр надтай хуваалцсаар байгаад шүн дунд болоод 1 цаг, 2 цаг, бүр 3 цаг болсон. Тэгсээр эхнэр нь гарч ирээд эмчгүй. Одоо болноо. Явж орондоо ор 7-оос та чинь мис засалтай штэ гэсэн. Тэгээ тэр яриагаа дуусгасан. Тийм удаан ярих хэмжээнд баяр хөөрөөр бэлгсэн байсан. Би Америкт Виржиниа Тек сургууль дээр хэсэг залуустай байсан юм. Тэр үед миний дарга манай сургагч Библи судлал удирддаг байсан юм. Дажгүй яваад л байсан. Тэгсэн нэг өдөр тэр одооноос эхлээд Киев Библи судлал удирдана гэсэн. Би гайхалтай тэгье гэсэн. Тэгснээ тэр та нар хүссэн номоо сонго. Киев тэрийг чинь заана гэж хэлсэн. Би огт мдээгүй байсан ч заал гэсэн. Тэгээд залуус илчлэл номыг сонгоод бид нар дараа 7 хоногоос нь эхэлсэн. Би тэднэрт дан илчлэл номыг заах биш, давхар бие дааж судлал хийх арга заая гэж бодсон. Тэгээд Библи судлалын арга хамт зааж эхэлсэн. Эхний 2-7 хоног өнгөрөөд бүгд бөөн баяр болсон. Тэгээд тэд нар ирээд Киев хэдүүлээ 7 хоногт нэг биш 2 уулздаг болмоор байна гэсэн. Би заал гэсэн. Тэгээд 1 дэх 5 дахад уулздаг болсон. За тэгээд бид нар цуглаад 1 цаг хагас Бурхны үгийг судлаад дотуур байр руугаа яваад тэнд 1 цаг хагасыг Христийн талаар хуваалцсан. Тэгээд би тэднэрт 1 дэх 5 дахад яг адилхан ингэж хийн шүү гэсэн чинь бүгдээрээ тгий гэсэн. Тийм байдлаар 2-7 хоног явсан. Бүгд бөөн баяр 5 дахыг хүлээж чадахгүй нэ гэсэн. Тэгээд 7 хоногт 3 удаа уулзъя гэсэн. Тэгэхээр нь би за болноо. Гэхдээ сайн мэдээ бас хуваалцсан штэ. Бид нар зөвхөн хүлээж авдаг биш, дамжуулдаг байх хэрэгтэй гэсэн чинь тэд за тгий гэсэн. Ийм маягаар бид нар нилээн явсан. Тэд нар юунаас болоод тэгж их баярлаж байсан гэж өөрсдөө судалж сурч байсан учраас нээн илрүүлж олж мэдхийн баяр хөөргийг амсаж байсан. Та нар ч адил зүйлийг амсаасай гэж би хүсэж байна. Үүний гол түлхүүр нь уншиж сурах юм аа. За тэгэхээр та нар уншиж чаддгүй харж л бай. Энэ талаар дараагийн хичээлээр ярилцъя. Эзэн ивэг баяртай.